За баярлалаа та бүхнийхээ энэ өдрийн амланг айлтгая. За холбоо тогтолцоогоор сонгуулийн хуулийн төсөл орж ирж байгаад бас талархалтай байна. Яагаад гэвэл үнэхээр одоо мажоритарт тогтолцоогоор сонгогдсон энэ парламентт за тойргийн буюу өөрийн зөвхөн сонгогдсон тойргийнхоо эрх шигийн үүднээс ажиллах гэдэг юм уу? Зүгээр л жишээ болгоход төсөв батгахад зөвхөн тойргийнхтойгоо төсвийг ярддаг нэг ийм одоо сөрөг тал байдаг. Тэгвэл энэ хүн холбоо тогтолцоогоор явснаар зөвхөн нэг тойргийн бус нэг улс гэсэн энэ бодлого бас хэрэгжих бүрэн боломж бас нэгдэх байхаа гэж харж байна. За яг өнөөдрийн бидний хэлцэж байгаа энх бол нарын гишүүдийн өргөн барьсан энэ хуулийн төсөл дээр хүйсийн харьцааг 30% байх за гэсэн квот оруулж ирсэн. За мөн одоо жагсаалтаар орж ирэх 38 нэрс дээр нэг нэг гэсэн харьцаагаар эрэгтэй эмэгтэй хүйсийг бас сольж жагсаах гэсэн ийм заалтууд орж ирсэн байгаа. За энэ бол зөвхөн ганц эмэгтэйчүүдийн асуудал биш юм аа. Хүйсийн тэгш байдлыг хангах одоо боломжийг бас нээж өгч байгаа. Одоо харин энэ хууль батлагдсны дараагаар энэ хуулийг бас батлах байх гэж би бодож байна. За энэ хууль батлагдсны дараагаар ямарваа нэгэн нам үл харгалзан эмэгтэйчүүд маань хуулиа сонгогч төмөндөд танилцуулах, сонгогчдын боловсролыг дэмжүүлэх тал дээр бас хамтран ажиллана гэдэгт бас итгэлтэй байгаагаа хэлье. За ингээд асуулт руугаа оръё. Ер нь ягаад намын нэр нүс 38 гэсэн жагсаалтыг оруулж ирсэн болоо? Ягаад 38 гэсэн тоог зааж өгч байгаа юм болоо гэдгийг бас тайлбарлаж өгөөч ээ гэдэг нэг юм хүсэлт байна. За ер нь Монгол улсын иргэн сонгох сонгодох хэрэгтэй. За гэтэл энэ хуулийн зарим нэг зүгэл заалт дээр сонгогчдын бас сонгох эрхэд бас тодорхой хэмжээний хязгаарлалт буюу сонгогчдын эрхийг сонгох саналыг үл одоо хязгаарлах ийм заалт байна уу гэж харж байна. Өөрөөр хэлэх юм бол 74-3-2 энэ хуулийн 74-2 заасан шаарлах хангаагүй нам эвслийн авсан нийт саналын хувийг мөн хуулийн 74-2 заасан шаарлах хангасан нам эвсэлд тэнцүү хэмжээгээр хуваан тус бүрийн авсан саналын хувь дээр нэмж тооцно гэсэн нэг ийм заалт байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол би одоо жишээ нь энх бол гишүүний намыг сонгоцоод саналаа өгсөн байхад энх бол гишүүний нам 3% хүрч чадаагүй бол миний санал сэрэглэн гишүүний нам руу шилжих нэ. Нэг ийм ойлголт байгаад байна. Тэгэхээр миний өгсөн санал хүчгүй болоод өөрөөр хэлэх юм бол гулсаад орчих жоохгүй өөр нам руу гэж ойлгохтой байна л да. Энэ 74-2-3-2-ыг бас тайлбарлаж чи. Тэгвэл миний нөө сонгосон санал маань хүчингүй болчихно. Ингээд нь өөр тийшин шилжүүлж байхаас илүүтэйгээр зур хүчингүй тооцож болдгоо юм уу? За энэ асуултанд хариулт авчаад дараагийн асуултыг асууя. За, Жоралмаа гишүүн нэлээд тодорхой асуулт асуугаад байна. За. Доршин гишүүн хариулчээ. Асуултанд хариулъя. За, Жоралмаа гишүүний асуултанд хариулахад яагаад 38 гэсэн бэ гэдэг тоо асууж байх шиг байна. Тэгээ энэ маш их агуулгатай тоо байгаа. Өөрөөр хэлэх юм бол парламентын гишүүдийн 50% нь бол пропорционал элемент буюу тухайн намын бодлогоор сонгогдож гарч ирсэн ийм парламентын гишүүд байа. Энэ нь болохоор улс орныхоо бодлогын асуудлуудыг ярьдаг бай. Маш энгийн жишээ ихэд 20 жил цахилгаан станц баригдаагүй. Яагаад гэвэл цахилгаан станцын хөрөнгө оруулалтын төслийг хоноовтож чаддаг байхгүй. Маш энгийнээр хэлэхэд бид нар нөгөө дунд урт хугацааны төлөвлөгөө хөтөлбөрөөр хэрэгжүүлж чаддаггүй, бодлого ярьдаггүй. Яагаад гэвэл тэр торгоос хамааралтай 30 жил ингэж явж ирсэн юм а. Тэгээ ийм болохоор дор хаяж парламентийн 50% нь болохоор бодлого ярьдаг бодлого ус төрчөд байя. Ус орныхоо 3.4 сая иргэдийг төлөөлдөг байж байгаа. А харин үлдсэн 50% нь болохоор орон нутг газар нутгаа төлөөлдөг байя. А ингэж нөгөө балансыг нь барьж авья гэж байгаа. А цаашаа бол яг парламентийн хөгжилтэй улсуудын хувьд жишг нь бол 100% пропорционал байдаг. Ингэж бүх төлөөллөд орж ирдэг. А өнөөдрийн төлөөлөлт байж чадахгүй байгаа асуудал нь юу вэ гэхээр эмэгтэйчүүдийн төлөөлөл байгаа. Та сайн мэдж байгаа. Нийт одоо 151 эмэгтэйчүүд 2020 онд сонгуульд өрсөлдсөн боловч ердөө 13-нд буюу нийт парламентын 17% нь төлөөлж идэг. Гэтэл нийт хүн амын 51% байна. Энэ бол төлөөлж чадахгүй байна. Залуучуудыг төлөөлж чадахгүй байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна уу гэд. Тэгэхээр энэ төлөөллийг бий болгодог арга хэрэгсэл нь юу байна гэдэг. Тэгэхээр энэ пропорционал элемент олон улсад ингэж явдаг. Үгрэл явах хэрэгтэй гэж. За, хоёрдугаар асуудал болохоор тэр санал гээгдэд байна гэд. Тэгэхээр парламент гэдэг бол улс төрийн намуудын бодлогын мэтгэлцээний талбар.
Устрын нам гэдэг бол өөртөө үзэл санаан дээр нэгдсэн бодлогоороо өрсөлддөг юм институц. А гэтэл таач мэдж байгаа, би ч мэдж байгаа Монгол 40-од нам бол байна. Зарим нь бол нэг хүний нам гэж ярьдаг, сонгуульд ороод байхгүй болчдаг. Тэгээд намаа татан болгоё гэхэд нөгөө хүмүүсэн цугалж чадахгүй байна гэж шүү дээ. Бид нар нөгөө хууль хэрэгцээ орчин тийм. Тэгэхээр босго тавьж өгөөд тэр улс төрийн намуудыг илүү сахилгажуулъя, үүргэжүүлье, улс төрийн институц руу нь оруулъя. Тийм болохоор үнэхээр 3%-аа босго дагаж давж гарч ирэх юм бол парламентаа суудалтай бол үлдсэн тохиолдолд бол энийг бол босод парламентын босго давсан намууд руу хуваалцдаг бол олон улсын жишээ юм. Парламентын арчлалтаа бүх улсуудаа үед яг энэ жишгээр явдаг. А тэгээд энэ жишгээрээ бол бус руу харин хуваалцсанараа тэр хүмүүсийн сонголт бол хадгалагдаж үлддэг нь олон улсын жишг байгаа юм. Тэ энэний дагуу бол бид нар экспертүүдтэй сайн ярилцаж байгаад энэ одоо зохицуултыг бол оруулж ирсэн байгаа. Баярлалаа. За, тодруулах юм аа. За, Бадарчин Жаргалмаа гишүүн тодруулж асаая. За, бид нар үндсэн хуулиараа бас сонгох хэрэгтэй. Одоо Европ нэгэн байдлаар энэ хуулийн төслийн саний юмны дурдсан заалтаар миний сонгосон санал ямарваа нэгэн байдлаар шилжих аваас энэ их одоо зөрчигдөж гэн гэдэг бас юм асуудал бас гарах болов уу гэсэн ийм бодлогоудаас бас саний асуултыг асуулаа. За яг энэ парламентэд бас Монгол Ардын нам болон ардчилсан нам аль аль нь бас сонгуулийн төсөл өргөн барьсан байгаа. Тэгэд парламент судалтай намууд маань бас эмэгтэйчүүдийн квотыг бас тодорхой хэмжээнд нэмэгдүүлж жагсаалтаар орж ирэх пропорционал тогтолцоон дээрээ ч гэсэн 1-1-2-1 гэсэн ийм одоо боломжийг бас эмэгтэйчүүдэд олгож байгааг бас талархан бас дэмжиж байгаагаа бас илэрхийлэхийг хүсэж байна. За би түрүүн хэлсэн ер нь сонгогчдын боловсролд бол бид онцгойлон анхаарч энэ хуулийн зорилтууда бас танилцуулах зайлшгүй шаардлага бас үүснэ гэж бодож байна. Тийм учраас нам үл харгалзан эмэгтэйчүүд маань хамтран энэ хуулийг олон нийтэд танилцуулах, сурталчлах, яагаад нийгэмд эмэгтэйчүүдийн орцоо чухал юм бэ? За. За санал хэллээ. За санал хэллээ. За улсын хурлын дэдраг салдан